Яа цаана дараагийн бичлэгээр тавтай морил шинэ оны мэнд. Тэгээд өнөөдөр болонгуут Holly Jolly гэдэг нэртэй 95 үнэтэй. Тэгээд одоо шинэ жилийн event зориулсан хамгийн удаахнаасаа дөрөв дэх хамгийн үнэтэйгээс хоёр дахь хайрцаг зарлаж үзэж байна. Тэгээд харахад яагаад ч юм Shadow Dagger-ын зурагтай байх юм. Одоо бодвол Ruby л юм билээ. Тэгээд дотны юу танилцъя та. Тэгээд лайк дарч. За Holly Jolly. Тийм байна. Ruby Eja Boys. Унах магадлал жоохон бага л юм байна. Тэгээд энэ нөгөө шинэ жилийн case нүүд Joker mod хүн байл. Тэгээ хамгийн үнэтэй юм болонгоо те Nomad Knife Top Player Ruby. That's good. I want that. Ер нь бол тэгэл энэ case нүүд бол 50% нь 30 50% нь ашиг юм. Тийм л юм бэл. Тэгээд ер нь бол гоё л харагдаад байгаа шүү дээ. Надад таалагдаад байгаа шүү дээ энэ хайрцагнууд. Шинэ жилийн одоо энэ event-ийн хайрцагнууд болонгоо тэгээд cool хагаад байсан. Аагүй солиорч байна. Шинэ жилийн event зориулсан 40% бонустай байгаа юм байлээ. Тэрийг нь ашиглаад ер нь бол манаас өөрийнхөө skin ийг оруулъя гэж бодож байгаа. Ер нь бол энэ цуврал дууссаны дараа манай өөрийнхөө skin ээр тоглож байгаа бичлэгнүүд орно. Тэгээ бас skin татдаг бичлэгнүүд орно. За 10 задлсан. 10 задлаа 4750. Яа 750 гэдэг чи тийм бэ. За мэдэхгүй тоог нь та нар бодоод. Математиктаа сайн байл гэдэг. Ингээд хөгшрөнгүүт ч математик ингээд бодохоо больчихдог юм байна штэ. Бага байхад аймар сэжэр бодох дуртай байсан. Одоо тэгээд больчихсон байлээ. Эсвэл магадгүй ингээ өдөр тутамдаа ингээ тоо бодсоор байгаад тэ тэд нар үрчээ тэд болдог гээд ингээ нөгөө muscle memory шиг ингээ тогтцсон байдаг байж байгаа больчихдог юм шиг байна. За 100 болцсон уу? Ямар хурдан зүйл болж байгаа тийм биш үү? 1500 хасах 1300. Actually that's good. Тооны машина гаргаад 8200 хуваад 9500 үстэй. Хасах 14. Тэгээ 40% бонус авчаад хасах 14 бол юу ч жилтэй. Шинэ жилийн бонусыг ял ашиглана гэж бодож байгаа. За giveaway нэ. Мэн бичлэг болгон дээр 2 giveaway хийж байгаа шүү. Бичлэг болгон дээр хоёрыг явуулж байгаа. Ер нь бол тэгээ дөнгөж сая рекорд хийж байгаа хооронд ингээл 5 орцсон байна. Ингээд Өө мэн 3 дахьыг задлах хэрэгтэй байсан юм биш үү? Өө дөрөв дахьыг задалсан. <laughs> Нэг хайрцаг алгасчлаа. За яах. Мөнжөд орно биз. Гэтэ ер нь бол гоё л байна. Мэдэхгүй мэн энэ 10 алдахаараа гоё л санагдаад байна шүү дээ. Мэн юуг нь алгасч юу? А эхнийх дээр нь мань giveaway юу хийсэн юм бэ? Эхний бичлэгэн дээр нь. Нөгөө лүтэ юм унаагүй болохоор. За зөв юм байна, зөв юм байна. Нэг бичлэг хэдүүлээ хайрцаг алгасаагүй юм байна. Нөгөө эхнийх дээр болонгуут маань юу яагааг болохоор. А лүтэ юм унаагүй болохоор giveaway хийгээгүй. <laughs> Мэдэхгүй надад 10% алдагдал тэгэл гоё санагдаад байгаа шүү дээ. 40% бонус авчаад 10% алдах бол тэ хүмүүнд 30% ашиглаж харагдаж шүү би. Ooh. That's huge. Well бүр манайх нэг шоглож байна. Ева Груви хоёр. Манайхан байдгүй. За манай профайл зургаа солино. За манайх профайл зураг нөгөө Titan хоолойн зурагтай буцаад болно. Манай Конго форматлаад. Профайл зураг мураг өөрчлөгдсөн. Юу болж байгаа юм? Богц сууж идэв шаасаа. 2x тэ яг л 2x. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд болсон Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70 мянган долларын gift та нарыг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаас skin ээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. За, байрон. Рубиг л авчмаар байна. Рубиг нь тоо маань хоёр ч ялагдахгүй дээ. Энэ ано scribe scribe бол тийм бэ. Nice. Окей. Ой, тэгэхээр энэ Gut Knife ч бас яг үнэндээ дажгүй хутга байсан юм шүү. Анх CS GO тоглож байгаад бол Gut Knife-ыг бол хогд гэж боддог байсан байхгүй юу? Тэгэхэд одоо энэ Gut Knife-аас дор хутганууд зөндөө байдаг болсон юм санагдаад байгаа шүү дээ. Наваха survival бөөв юм уу яг үнэндээ Gut хямдхан байгаа даа шүү дээ. 2x. Энэс давгүй л. Энэ case нүүд надад бүгдээр таалагдж байна уу. Гоё case. I like. За тэгээд тэ дараагийн бичлэгээр уулзъя. Тэгээ манай skin зардаг байсан шүү. Энд чинь манийхэн Instagram хаяг байгаа. Баярлалаа бичээрэй. Эцдийн UP ингээд хамгийн том маркетаас маань skin аваад тараалгүй. А бас нэрээ тэг давуу тал байгаа нь юу юм бэ гэвэл манийхэн inventory-гоор дамжаад trade lock-нд ороод дараа нь чиний inventory руу дамжина гэсэн байхгүй, шууд чиний inventory руу шууд өдөртөө ордог тийм гоё сайт байгаа шүү. За манай skin аваарай. Bye..